Та бүхэнд коронавируст COVID-19 халдварын үед өөрийгөө болон хайртай дотны хүмүүсээ халдвараас хэрхэн сэргийлэх талаар дараах зөвлөмжийг хүргэж байна. Иргэн та гараа аль болох ойр ойрхон бохирлогдсон тохиолдол бүрт сайтар сандаж угаахаас гадна үр хүүхдүүдийн гарыг тогтмол угаалгаж сургах хэрэгтэй. Онцгой шаардлагагүй тохиолдолд олон нийтийн газраар зорчихгүй байх. Шаардлагатай үед та гадуур явахдаа бэлий өмсөж хэвших хэрэгтэй. Бохир гараараа ам, хамар нүдэндээ хүрэхгүй байх, нүдээ нухахгүй байх шаардлагатай. Та ханаас натаж байгаа хүнээс аль болох хол байхаас гадна та өөрөө уг вирусын халдвар болон томуу төс өвчний дэгдэлтийн үед амны хаалтыг тогтмол хэрэглэж хэвших хэрэгтэй. Бүлээн шингэн зүйлийг ихээр уух, ажил амьдралын гормыг зохицуулах, ядрахгүй байх, бухимдалгүй сэтгэл санаагаа тайван байлгах нь таны дархлаа сайн байх гол үндэс юм шүү. Та өглөө оройдоо ялангуяа гаднаас орж ирсэн тохиолдолд соод, давс, сармис, царангийн усамтаас аль нэгийг сонгож хоолойгоо тогтмол зайлж хэвших хэрэгтэй. Хүнтэй гар барьж мэдлэгээс аль болох татгалзах, үнсгээс зайлсхийх, түүхийн ус хэрэглэхгүй байх, хүнсний бүтээгдэхүүнийг гүйцэд болгож хэрэглэх нь таныг олон төрлийн халдвараас давхар хамгаалах боломжтой. Маш чухал зөвлөмжийн нэг бол та гудамж талбайд ил задгай, нус, цэр, шүлсээ хаяхгүй байх нь иргэн та бидний бусдыгаа халдвар төртгөөс сэргийлэх маш чухал хариуцлага юм шүү. Өвчлөл гарсан бүс нутагт зорчихгүй байх. Хэрв зорчоод ирсэн бол 14-өөс 21 хоног гэртээ байж өөрийгөө ажиглах. Хэрв халуурах, ханиалгах, амьсгалахад бэрхшээлтэй болох, суулгах шинж тэмдэг илэрвэл амны хаалт зөөж эмнэлэгт хандна уу. Та эдгээр зөвлөмжүүдийг амьдралдаа тогтмол хэрэглэж хэвшүүлснээр олон төрлийн халдвар төвчин болон коронавирус COVID-19 халдвараас өөрийгөө болон бусдыг хамгаалах боломжтой.